Би хөвжүүрэл ингээд дэрэг гэдэг чинь магадлан ингээд төвшлөгдсөн сэтгүүлч байдаг чинь төгсөгч додоос юм байна. Би Монголын хөвжийн хөрөлийн дэрэглэх залгах давмгаалсан сургалттай сэтгүүлч коллежийн төгсөгчөө. Сэтгэл мэдээллийн үйл явдлын доторд байдаг царийн ганц сургууль сэтгүүлч коллежийг би төгссөн. Би Игэлтчлийн сэтгүүлч бас гурав байна. Хөвжүүрэлийн дэрэгдэх сэтгүүлч коллежийн 3 дахь төгсөгч. Төгсөгчдийг ажлын байр хүлээж авдаг сэтгүүлчдийн сургалтын төгсөгч. Чадвардаг мэрэгчлэн сэтгүүлчдийг бэлтгэдэг сэтгүүлч.